хүмүүстэй холбоотой энэ үндэсний одоо энэ аюулт үзэгдлийн гэдэг юм уу асуудлаар сонсгол зохион байгуулж энэ асуудлыг үндэсний хэмжээнд маш томоор одоо гаргаж ирсэн чин бүрэн гишүүндээ нийт тэргунд одоо талархлаа дэвшүүлмээр байна. Үнэхээр энэ бол маш анхаарах ёстой асуудал мөнөөс мөн. За мөнх сайхан сайдтай бас ажлын амжилт төсмөр байна. Бид одоо бас ковидын үед хамт ажиллаж байсан. Эрүүл мэндийн сайдаар яг ковидын үед бол үнэхээр маш сайн ажилласан. Эрүүл мэндийн сайдаар ажилласан туршлагатай учраас одоо ажилдаа танилцаад авах шаардлага байхгүй маш шуурхай ажилдаа орно гэдэгт бол итгэлтэй байна. За ерөнхийлөгчийн зөвлөхөр ажиллаж байсан хүний хувьд бол бас томоор одоо салбарын хувьд бол харж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Тэгэхээр яг энэ тогтоолын төсөлтэй холбоотой энэ 3 дугаар 1-р зүйлийн 3 гэх юм уу одоо энэ даалгавруудын 3-т байгаа эмийн аюулгүй байдлын хяналт зохицуулалтын тогтолцоо үйл ажиллагааг боловсронгуй болгох талаар судлан санал танилцуулах гэсэн хэсэгтэр миний зүгээр хувийн санал маань энэ эмийн хяналтын агентлаг маань өөрө эрүүл мэндийн яамны зүгээр нэг жижиг харьяа байхлаар төсвийн хувьд ч тэр лабораторийн хувьд ч тэр эрх мэдлийн хувьд ч тэр арай жоохон боломгүй багтаад байгаа юм биш үү? Энийг жоохон үндэснийхээ хэмжээнд жоохон томруулвал яасан юм бэ? Эмийн зөвшөөрөл өгдөг, эмээ боловсруулдаг байгууллагынхаа буюу одоо дээд харьяа байгууллагынхаа тэр эрүүл мэндийн яам өөрөө энэ эмийн зөвшөөрөл өгч ийн эрүүл мэндийн одоо юу гэдгийг эмийн сангуудын зөвшөөрлийг өгч ийн энэ байгууллагыг доор нь байгаа агентлаг үйл ажиллагааг хянана гэдэг бол өөрөө бас эрх мэдлийн хувьд ч гэсэн арай сул юм аа. Ийм учраас үндэсний хэмжээнд энэ агентлагыг томруулад мөн дээрэс нь хүнсний хяналтын асуудлыг оруулад Америкийн FDA буюу Food and Drugs Agency буюу арай илүү том одоо энэ үндэсний хэмжээнд нь авч үзвэл илүү зөв зохистой юм биш үү гэдэг ийм одоо миний санал байна. Ийм учраас энэ 3 дугаар заалт дээр орж ирж байгаа энэ талдар судлан танилцуулах асуудал энэ асуудлыг одоо бас зөвөөр харж яамныхаа эрх ашиг, яамны агентлагийн эрх ашиг биш үндэснийхээ хэмжээнд нэг томоор одоо харж бас санал боловсруулаасаа гэсэн ийм хүсэлттэй байна. Баярлалаа, амжилт хүсье.